Өрчөн би нэг гуйлагчин өвгөн зүудлээ. Уранхай норхой хувцастай уруу дорой царайтай уртаа шар сахалтай уйсан өвгөн явж байх юм. Сайн байна уу? Та юунд уйлавэ гэвэл сайнаач алд нохой долоо. Салж болох бүхнээсээ салаад санаа сэтгэлийн хүртэл худалдаад салгалж явандаа хүмүн. Яаж гисэн бол дөө зайлуул. Ядарч мөнгө надад тэр байхдаа хөрхий. Юман хүнд булаалгаа юм болов уу? Юул бацаагач дэгч. Өргөдөж би дотроо бодоод өвгөнийг дуугүйхэн ширтлээ. Өчид салгалсан туранхай өвгөн өөдөөс харж өрд би эзэн хаан байлаа. Улс гүрэнтэй, нэр төртэй, төмөн газрыг эзэлсэн нутагтай, түүхийг донслогсон морин зэрэгтэй байлаа. Одоо юу ч байхгүй. Орчлонгийн элэг дог болж, улаан шагайсан хитэн хүүхэд улс болж тоглож байна. Хараад нүд минь өвдөх шиг харамсаад элэг зүрх минь өвдөх шиг. Алимууган үзэж барахаа санаа авсандан очиж нүд далд хэвтий. Ойлгочин өвгөн ингэж годоггүй донгосхийг үзвэл ухаан нь бас хувцас шиг урагдаж болсон бололтой. Тэсэлгүй би шүүр салдаад тэгдээ та далд орж үз. Хэцүү галзууд усч дээ танд хизээ идэгнэ гэж явах вэ дээ гэтэл уурсан өвгөн ногоонуудэрэн улнаас орой хүртэл хараад ухаж гипсэн муу сүгэ өлбөрч ухтан тарсан мала эртнээс монголчууд тэнэг байсан юм. Эдүгэ бүр солиорцгож гэм эхэцгүй хүүхэд шиг царай алдчихад эзэн хаанаач танихан болж гэм. Та чинь манай эзэн хаан байсан юм уу? Ор хэнийг байх юм малмын? Таанаас усд улс өвгдээдсэн танихтайган байхад гэж ирээд годоггүй айлдаад өөдөөс ширтлээ. Ойлгочин хэрнээ омогтой гэдэг нь. За. Тийм бол тугай. Аяарнавай. Зайлуул бидний амар ертөнц хувирах биш тий.